Deluxe After Center. Deluxe After Zasoranshul Honey Tovin Dirgidi. Deluxe Car Wash Mirgjilin After Walgin Tovin Nigdor Horin Tavas Wuchin After Machine Wuch Burun Wuchin Chopulta. Zal Talbay Tselbir After Machine Wuchim Zaksolta. Дэрэгдээ тос тосолгоо компьютерын шүлгоо агрегатсо сэрэнгүйчилгээ болох сервистэй. Мөн автотэлбүрээр үйлчилүүлж сонирхсан бараагаа хөдөлдөн авах бүрэн боломжтой зэрэг олон давуу тал байна. Deluxe Car Wash автоваалгын төвөнд хамгийн сүүлийн үеийн Германы улсын бүр брендийн тоног төхөөрөмжөөр Оросын холбооны улсын автаршил Гани Крас болон Америкийн нэгдсэн улсын Мегуарос брендийн бараа бүтээгдэхүүнээр мэргэжлийн автоугаалгын үйлчилгээ хийж, эрхэм үйлчилүүлэгчдийн цаг зардлыг хэмнэж, төгс угаалгын үр дүнг мэдүүлэхээр ажиллаж байна. Deluxe Car Wash автоугаалгын төвөнд хөөстэй угаалга, торнадо угаалга, дрилинг өнгөлгөө, автохальсийн үйлчилгээ, Мегуарос өнгөлгөө, топ угаалга, чэнж угаалга зэрэг олон төрлийн угаалгыг мэргэжлийн төвшөнд угааж үйлчилж байна. Хаяг Баруун дөрвөн зам Сод Монгол шат хүн төвөөрийн станц дээр байрлаж байна. Deluxe Автоцентр.